Boracay Coco English Academy нь Филиппин улсын үзэсгэлэнт Boracay арал дээр байрладаг. Чимээгүй тайван орчин, нөхөрсөг найрсаг иргэдтэй гэдгээрээ бусад аялал жуулчлалын цэгүүдээс ялгаатай. Сургууль нь Boracay арлын уулан дээр байдаг учраас байгалийн үзэсгэлэнт газрыг бүхэлд нь толидон харах боломжтой. Далайн эргээс 900 метрийн зайд оршдог. Боракай арал нь диваажингийн орон гэмээр бяцхан эрвээхэй хэлбэртэй арал юм. Баруун Висаяс мужийн баруун хойд хэсэгт оршдог бөгөөд тус газарт өдрийн цагаар далайн эргийн элсэн дээр наранд биеэ шаран оройн цагаар далайн эргийн амьдралыг бүрэн мэдрэн амрах боломжтой. Боракай арал нь Филиппин улсын 7000 гаруй арлуудаас жуулчдын очих дуртай арлуудын нэгээр зүй ёсоор нэрлэгддэг. Boracay Coco English Academy-г сонгож суралцсанаар мэргэжлийн түвшний чадварлаг багш нар зөвхөн таны хэрэгцээ шаардлага тулгуурлан англи хэлний түвшинд нь тохирсон англи хэлний хичээлийг заадаг учир түргэн хугацаанд ур чадварыг тань нэмэгдүүлэх болно. Олон улсын CEFR стандартаар суурилсан тул оюутан бүр богино хугацаанд англи хэлээ үр ашигтай сайжруулахад туслах ном сурах бичгийг ашиглах боломжтой. Мөн 7-оос 14 насны хүүхдийн хөтөлбөртэй тул та хүүхдтэйгээ гэр бүлээрээ амрангаа аялангаа сурах боломжтой. Boracay Coco English Academy-ийн давуу талууд. Их хотын дуу чимээ багатай, нам гүм орчинд байх дуртай хүмүүс сонговол илүү тохиромжтой сургууль юм. Boracay Coco English Academy-д 50 гаруй улсаас оюутнууд ирж суралцдаг учраас орон орны соёл суралцаж олон орны найз нөхөдтэй болох болно. Усан сан, усан усуур, наран шарлагын газар эргэн тойрон модоор хүрээлэгдсэн тул та чөлөөт цаг заваа тав тухтай өнгөрүүлэх боломжтой. Байгалийн үзэсгэлэнт арал дээр амрангаа, аялангаа, гэр бүлээрээ хүүхдтэйгээ, найз нөхөдтэйгээ аялангаа хэл сурахыг хүсвэл Филиппин улсын сургуулиудын Монгол дахь албан ёсны төлөөлөгчийн газар Масс Академитай холбогдоорой. Харилцах утас 7007 88 88 99 11 65 55 1919 50.